오늘도 비 서라 다나스타 비블리스 아 Ром номын 7 дугаар бүлгэс цог хуваалцъя гэж бодож байна. Ромын 7 дугаар бүлгийн 14-өөс 25 дугаар ишлэгийг цог гаргая. За, Ромын 7-гийн 14-өөс 25. За, бүгдээрээ гаргасан бол би уншиж өгье. Учир нь хууль бол сүнслэг гэдгийг бид мэддэг. Харин би махан битээ бөгөөд нүглийн боолчлолд хутгалдагцсан. Би юу үлдэж байгаагаа өөрөө ч ойлгодоггүй. Учир нь би хийх хүсэлтэй зүйлээ үлддэггүй харин үзен яддаг зүйлээ хийж байна. Хэр би өөрийн хийдэггүй зүйлээ хийдэг юм бол хуулийг сайн гэдгийг өөрөө зөвшөөрч буй юм а. Харин эдүүгээ цаашид би биш. Харин миний дотор оршигч, оршин байгч нүглийн үнийг үлддэг юм. Учир нь миний дотор буюу миний махан биед ямар ч сайн зүйл байдаггүйг би мэддэг. Учир нь хүсэл нь миний дотор байж харин сайныг хийх нь үгүй. Би өөрийн хүсдэг сайныг хийдэггүй харин хүсдэггүй бузар муугаа хэрэгжүүлдэг. Хэр би өөрийн хүсдэггүй зүйлийг хийж байгаа бол цаашид би биш харин миний дотор байгч нүглийн үнийг үлддэг. Ингээд сайныг үлдхийг хүсдэг миний дотор бузар мөн байдаг гэсэн хуулийг би олж мэдлээ. Би дотор хүнийхээ хувьд бурхны хуульд баярладаг. Гэвч миний эрхтнүүдэд өөр хууль байдаг бөгөөд тэр нь миний оюун ухааны хуультай дайтаж, намайг өөрийн минь эрхтнүүдэд байдаг нүглийн хуулийн хоригдол болгодог юм байна гэдгийг би харж байна. Би юутай хөөрх хилтэй хүн бэ? Хин намайг нүглийн энэ биеэс ангижруулах вэ? Бидний эзэн Есүс Христээр бурханд талархлан байх болтугай. Энд нэг талаар би өөрийн оюуханаар бурханы хуульд үйлчлдэг боловч нөгөө талаар би өөрийн махан биеэр нүглийн хуульд үйлчлдэг гэжсэн. Амен. За Паулын бичсэн энэ хэсгийг уншихад заримдаа юу болж байна те гэж бодогдмоор үе байдаг. Энэ хүн гадна талдаа агуу баатар бидрийн те Паул багш. А гэхдээ яг энэ хэсэг дээр харах юм бол цаад чинь дотоод ертөнцөө ярьчих. Зөвхөн гадны оюун санаа нэрж байгаа биш. Миний дотоод ертөнцид нэг ийм дайм байна гэж те. Түүний зүрхнээс гарч байгаа дуу хоолойг бид нэнт сонсчих. Өнөөдөр бидний хийж байгаа зүйлс заримдаа зөвхөн гадны талыг л харахыг хүсдэг. Муравийнхан гэж хүмүүсээс 17-р зууны үед тэд сайн христчид байсан ба. Муравиенс гэдэг нэг карпентер буюу мужаануудын хийсэн одоо тэднийг дөөрээсэн зүйл одоо мужааны цехүүд энд тэнд бас байдаг. Тэр муравууд тухайн үед мужаан хийж байхдаа ямар нэгэн тавилга хийхдээ зөвхөн гадны талын гоё хийгээ зогсохгүйгээр хүний нүдэнд харагдгүй дотор талын ч яг гадны тал шиг тийм гоё хийдэг байсан баг. Шил цөмөрөө зүгээр нэг шүүгээ байна гэж бодъё. Гадны талын маш гоёор хээ угалц хийгээ те. А тэгэл шүүгээг нь онголгосон чинь мэдээж хууц халтрал болохгүй бол те. Тэний заавал хээ угалц болгох шаардлага байхгүй байдаг. Тэ зарим нь бол тэгэл нэг заа нэг багж будаачгүй шахуу ингээл те. Тиймэрхүү дотор байдаг. Харин муравчууд юу хийдэг вэ? Бурхан биднийг бүгдийг нь хардаг гэж тэдэр үздэг. Тийм учраас гадна талын ямар гоё хийсэн шигэ хүний нүдэнд харагддаггүй талын гэсэн яг тэгж хийдэг гинэ. Гахалтай ооц. Гэхдээ бид нар тэр нь тийм чухал биш юм шиг те. Уу бид нар хэрэгжилж илвэн цэвэрхэл байвал болоо. Гэхдээ тэр хүмүүсийн хувьд эзэнт итгэж байгаа итгэлийнх нь үнэмшил нь юу вэ гэхээр эзэнт дотрын чартаг гадны чартаг. Өнөөдөр бидний амьдрал амаараа ярддаг. Бид нар оюун санаасаа гаргаад зүрхээрээ ярддаг. Харин бидний дотоод ертөнцид заримдаа хэн ч сонсдоггүй, бурхан сонсдог гэдэг дуу хоолой байдаг. Тэрийг бид нар заримдаа дарддаг. Сонсоулмаргүй. Би энэ муугаа харуулмаргүй те. Миний иймийг хүм мэдчихвэл би яах вэ? Нуудаг. Гэхдээ эзнес бид нар нууц чадахгүй бүгд мэддэг. Харин гэхдээ хэн нэгэн хүн тэрийг мэдчих юм бол миний энийг ашиглах үү дээ, тэ? Миний сул талыг ингээ гიშих үү дээ? Итгэл үнэншил бидэрт байхгүй. Гэхдээ энийг би буруу гихгүй, тэ? Харин тэр маань бидэрт буцаад саад болж бидийг бүдрэх чулуу болох юм бол энэ буруу ах юм. Яг энэ хэсэг дээр бид нар Паулыг харж байгаа юм бол Паул Ром номыг бичсэн тэр үед Паулын хувьд түүний үйлчлэлийн оргил хэсэг байсан гэж үзэж байгаа.
Миний хувьд шүү дээ. Би яг энэ хэсгийг бэлдэж байхдаа одоо комментари ч юм уу өөр зүйлүүд юус ашиглаагүй зүгээр л библийг уншсан баг. Мэдээж комментари ашиглах юм бол олон юм ярих бах. Зүгээр Ром номыг бичсэн үеийг бодох юм бол Ром бол Паулийн хамгийн сүүлд очисон хот гэж бодож байгаа. Тэ? Тэгэхээр хамгийн сүүлд очих гэж байгаа хотынхдоо би танарт очимоор байна. Зөндөө саадууд байсан. Гэхдээ би очимоор байна гэсэн цагтлыг бичсэн байдаг. Нэгдүгээр бүлгээс нь арах юм бол. Тэгэхээр Паулийн хамгийн сүүлчийн автобусны буудлаар бол эцсийн буудал бол Ром, магадгүй цааш Испан, тэ? Энэ дэлхийн хязгаар хүртэл сайн мэдээ хүргэх гэсэн эзний даалгавар байхгүй. Тэгэхээр Ром бол түүний сүүлийн зогсоол гэж баргалж үүсгэх юм бол сүүлээсээ наатын зогсоол гэж үзвэл түүний амьдралын бас үйлчлэлийн оргил үдээр бичсэн загтал. Энийг би бас нэг батлах гол шалтгаан нь юу гэхээр Ром ном бол теологийн хувьд, бурхан судлалын хувьд бол жинхэнэ одоо юу гэдэг нь эрдэнэс байхгүй, шинэ гэрээний эрдэнэс. Шүхэн шинэ гэрээнийх биш, Библийн эрдэнэс Ром номд хадгалагдчих байдаг. Ром ном маш гүнзгий. Тэр бурхан судлал, Христ судлал, ариун сүм судлал, үйлчлэл судлалын талаар маш олон гүнзгий зүйлийг бидэнд бичиж үлдээсэн байна. Энэ утгаараа Паул дөнгөж алуурчин байжгаад итгэгч болсон. Дараа нь гэрчлэгч болсон. Дэлхийн даяар тунхаглагч болсны дараа Библийг бурханыг зөчнөө олон судлалын дараа энэ номыг бичсэн гарцаа байхгүй. Гэхдээ ийм агуу бидний мэддэг Баатар 7-р бүлэг дээр юу гэж хэлсэн гэж? Би хөөрхий амтаа гэж хэлсэн. Тэр дотоод ертөнцөд дилгэсэн. Тэ? Дотоод ертөнцөд дилгээд юу гэж хэлсэн бэхээр би уулын хомсныгаар сайн хиймээр байгаа. Харин гэхдээ миний махан биеийн хүслийг би хийгээд байна гэж хэлсэн. Би мэдээд энэ сайн юм хийх ёстой гэж би мэдж байна. Тэгсэн мөртлөө муугаа илүү амархан хийгээд байна. Би яах юм бэ те? Хоёр хуул миний дотор байна штэ гэж хэлсэн. Нэг нь гимийн хуул. Нэг нь бурхны хуул. Би уулын бурхны хуулийг дагмаар нь гэхдээ би дагах чадахгүй харин би махуудын хуулийг, гимийн хуулийг дагаад байна штэ. Би ямар хөөрхий, хөөрхийлтэй юм бэ гэж хэлсэн баг. Заримдаа бид нэг хөөрхий гэдэг үгийг янз янзаар хэрэглэдэг баг. Та нар хөөрхий зайлбар гэж хэлжсэн үү? Эсвэл хилүүлж гээсэн үү? Энэ үгийг ямар үед хэрэглэдэвэл? Хөөрхий чаас. Ивилээд эсвэлтэй юу гэдэг нь? Ястна нэрээ арайл болохоо ажиллаж байгаа юм тий. Тэгээд монгол үг айгүй сонир. Хөөрхий чаваас гэд чаваас гэдэг яг ямар үг тий? Хаа мэдхүү. Хиби амнаас л гардыг л хөөрхий чаваас тий. Тэгээд чаваас гэдэг нь ямар үг тий би мэдхгүй ба. Даа мэдхүү. За дараагийнх нь бүр сонь. Хөөрхий зайлгүй гэж. Зайлгүй гэдэг үг ямар үг? Энийг эндээс зайлгүй бол гэсэн үг. Мөн үү? Зайлгүй. Тэгсэн чи хөөрхий зайлгүй гэж байгаа юм. Бидний амнаас гарч байгаа үг зайлгүй сонь дээ. Тэгтээ утга нь бол өхөөлтөөд эсвэлтэй яанаа энэ гэдэг нь тэр хүний төлөө санаа товсны зөвлийн тухай ярьж байгаа шүү дээ. Харин Паул өөрийг хөөрхий амт гэж. За амтэн ч яриа юу юм бэ те? Би ямар хөөрхийлэгтэй хүн бэ гэж хэлсэн. Бидний мэддэг ах уу Баатар, теологийн Баатар, бурхны хүн өөрийгөө би буруу юм хийгээд байна. Би зөвийг хийх ёстой мэдж байгаа мөртлөө буруугаа хийгээд байна. Би хөөрхийлтэй байна. Үнэхээр хуулийг дагах чадахгүй байхдаа би хууль ямар сайн бэ гэдгийг би батлаад байна гэж хэлсэн. Заримдаа бид өөрөөсөө сайн хин нэг үнтэй тоглоом тоглоод тэрийг ялахгүй бол бид тэр хүнд өөрөө ихгүй чи үнэхээр сайн юм байна гэж бид хэлдэг. Тэ? Магадгүй хин нэг үнтэй шатар нүсэн чи нэг удаа хожигдсан. Ха. За дараагийнхаа би яг хожин доо гэж тэ. Дахиад өгс дахиад хожигдсан. Уу энэ чиний азал боллоо доо. За дахиад нэг тоглоно. 3 4 дандаа хожигдсны дараа нэг л өдөр бууж өгнө штэ тэ. За чи сайн юм. Гэхдээ ингэж бууж өгч сайн байна гэж хэлтэл бас их цаг хугацаа орчих шиг тэ. Паулийн зүрх сэтгэл дотор алхах цаг хугацаа орсон бидэн мэдэхгүй. Бид нар ч гэсэн сүнсний амьдрал дотор энэ нөхөлтөд алхах цай хугацааг туулахаа бид нар мэдэхгүй. Гэтэ Паул эзний өмс өгсөн. Хөөрхий Паул. Би эзний хуйланд баярлаад тэ. Гэтэ биелүүлэхгүй өөрийнхөө гим нүглийн хуйлыг биелүүлээд. Тэгэл олон хүмүүс боддог. Хөө Христэд итгэжээ тэгэд ийм л юм уу тэ. Энэ дэлхий дээр гимгүү хүн гэж угаасаа байхгүй. Энэ хүмүүс дэлхий дээр ариун ганц удаа алдаа гаргах хүн ч нэг ч байхгүй.
Паул өөрийнхөө статус, өөрийнхөө тодорхойлсон тодорхойлт нь хөөхий би бурхны өмнө үнэхээр чадваргүй юм байна гэж тодорхойлж байгаа хэрэг. Өнөөдөр бидний нийгэм яаж тодорхойлдог? Соёлын тэргүүний ажилтан гэвэл маш их зүйл хийсэн хүн байгаа. Монгол улсын гавьяачууч гэсэнгүй бас их юм хийсэн хүн, тэрний гавьяа шагнал байгаа. Хөдөлмөрийн баатар гэвэл Монгол улсын хөдөлмөрийн баатар цол тэмдэг байгаа. Тэ? Тэр үгээр бид нар тэр хүмүүсийг тийм ээ энэ хүн ийм авьяастай ийм олон зүйлийг хийсэн гэдэг бид нар үнэлж дүгндэг. Гавьяат барилгач ин гавьяат тэ тийм юм юм ингээ хатдаг. За магадгүй зүгээр боловсролоор бодох юм бол бакалавр зэрэгтэй л гин магистрэл гин докторл гин тэ одоо ингээл дээш явдаг. Гэтэ бурхан биднийг хин гэдгийг боловсролоор нь тодорхойлдог гэж юу? Эсвэл хийсэн ажлаар нь тодорхойлдог гэж юу? Бид нар амьдралдаа маш олон зүйлийг хийсэнхээ дараа тий эзэн төлөө цолиос гаргасны хадлаа магадгүй хин чарааг байхад нулимсаа унгаа хин нэгний төлөө хүчнөө өмнөдөр хичээн жил залбирсны хадлаа бурхан минь та намайг санаач. Одоо та шагнах цаг чинь болсон. Тэгж хэлэх эрэгтэй хүн энэ дэлхий дээр нэг ч байхгүй. Яагаад гэвэл бид нар хийсэн учраас авралыг авсан юм биш. Бид нар мундаг байсан учраас, хөөрхөн байсан учраас, авьяастай хүчтэй байсан учраас чи авралыг авлаа гэж эзэн хэлээгүй. Энэ дэлхийд өрөг хүн болгонд бүгд бид нар бурханы өмнө хинч хүч чадхааргүй гэм алдаад байдаг. Мэдээж бид нар эзний өмнө те өөрийнхөө статус, өөрийнхөө хинбэ гэдгийг тодорхойлтыг ян зэнцэр гаргаж ирэх дуртай. Өөрийнхөө жинхэнэ хүнийг бид нөөх дуртай. Гэтэ эзэнд ирсний дараа бид нэрнээс чөлөөлөгдөв тийм ээ. Гэтэ мэдээж бид ч бурханы өмнө одоо тий ухаантай байхыг хүсдэг. Хиний өмнө хизээ юу ярих уу гэдэг бид боддог. Гэтэ бид өөрөө өөрийгөө хуурсан, өөрөө өөрийгөө ийм гэж харуулахын төлөө тэмцсээр байгаа тэр тэмцэл маань заримдаа биднийг жинхэнэ хинбэ гэдэг тодорхойлтоос өөр амьдралаар амьдруулж эхэлдэг. Яагаад гэвэл би өөрийнхөө жинхэнэ хүнийг те бусдад илүү болгож харуулахын тулд миний ярьсан, миний үйлцсэн, миний хуурсан ч юм уу те итгэдэггүй амьдрал дээр болоод миний үзүүлсэн тэр бүгд зүйл маань заримдаа тэр маань би яг жинхэнэ энэ юм шиг бодогдохгүй байдаг. Харин эзний өмнө бид нүцгэрдэг. Паул хэлс би бол хөөх хилтэй те хөөх. Сайнийг хиймээр биш чи би чадахгүй. Паул бол бидний хинтээч энэ дэлхий дээр амьдарч исэн бүр Есүсийн шавнартаа ч хацуулшгүй их зовлон амссан байсан. Их газруудаар явсан нэг юм байсан. Үхэлтэй хичнээн удаа нүүр тулсан хүн байсан. Тэр Коринт номд бичсэн байдаг шүү дээ. Гурван удаа миний суусан усан онгоц далаад те сүүрж исэн гэж хэв. Түүний нэг хотод бүр чулуугаа шидээд одоо үхсэн те үхслээ гэж үүдээ бүр хотоос гаргаад хайж исэн баг. Тэр өөрөө хийсэн би хотод орсон ч дайсан түлээж хотоос гасан ч дайсан түлээж те миний өөрийн ар түмж намайг алах гэдэг харийн ар түмж алах гэдэг би үлсэж үлдсэн би цангасч үлдсэн гэж ярьжсэн. Энэ хүний туулсан амьдралыг бид нэр хэн туулсан юм? Тэр байтугай Иерусалимийн каунсл дээр очиод энэ хүн та нар ийм ийм алдаатай амьдарч байгаа гэж Есүсийн дагалдагчид үннийг хэлжсэн дагалдагч бол Паул. Гэтэ энэ хүн өөрийгөө юу гэсэн? Би хөөр хилтэй юм аа. Эзний өмнө бид нэр бүгд хөөр хилтэй. Бид нар хүмүүсийн өмнө бол бид нар ян зэнц. Бидний мэдлэг үтсэн, харсан, туулснараа, тэ? Гэхдээ би таарт хэлье. Библиэлд хизээч би илүү их хийсэн учраас би аврагдсан, та аврагдсан гэж хизээч хэлээгүй. Ганцхан бурхан өөрийнхөө хүүг бидний төлөө амийн өгсөн учраас л итгэсэн хүн аврагдана гэж хэлсэн. Хэрвэн заяа хүн хийснээр аврагддаг, бүтээснээр амжилтаар аврагддаг гэсэн бол Тэнгэрийн тэвач улсад юу болох вэ та? Бодоод үзтээ. Алан болох байсан да. Би тэр үед тэг тэгч тийм хүн тус. Би сайд төгөргөө тэр хүн тэг тус. Чи хийгээгүй байхгүй тий. Ста алан болно. Гүчээ тэрийг өөрийнхөө төлөө хийгээ гэж та. Тий. Би чамаг бодох юм бол хөдөө орнотгаар байн юмш үлсчээсэн мэдв. Аврагдсан болж ёста чинхэн алан бол. Эзэн бидний ийм чанарыг мэддэг байхгүй.
биднийг ийм хүмүүс, ийм гинтэ гэдэг мэддэг байхгүй. Тийм учраас эзэн авралыг биднэрт биднэрээс ямар ч шалтгаалахгүйгээр зөвхөн өөрийнхөө хүүгийн амиар биднийг аварчихсан. Тэгснээр хэн ч бардамнаж чадахгүй болсон. Зөвхөн итгэсэн нэг нь аварлаа. Хов хүнийхээ хувьд бид нар янз янзын тодорхойлт, янз янзын хүн гэж бид нар өөрсдийг харддаг. Зүүн баянд цэрэгт байхад намайг манай хорон дарга тогтох гэж дэд хорондоо байсан юм шиг би цолын сайн санахгүй дэд хорондоо өнөө хорондоо байсан. 1000 цэрэг, 800 цэрэг дээр очирдаг 1000 хүн. Өглөө нэгтгэл дээр бид нар уулзсан. Хоолны дараа нэгтгэл, ангийн нэгтгэл. Тэр тогтох гэж манай хорон дарга гарч ирээд өдөр болгон шахав. Болж 2-3 цаг лекц уншдагсэн. Зүүн баян бол тэр амар халам. Тэгэл цэргүүд нэг нэгээр мууж ирчихлээ. Нүүрэн цагаараа, ягаараа, өнгөнгө болж байгаа бүд гэлунаа. Тэр хүнийг тэр дээр те энэ төр дээр ярьж байхдаа харахтаа ямар амар лаг хүн бэ гэж дандаа хардаг гэсэн. Харин халагцын дараа 2 жилийн дараа манай ангийн нэг охин нас барсан. Тэгээ тэрний оршуулганд явахдаа би нэг 30 машин дээр нэг газар руу явсан бохоо газар уугаад 30 машин дээр гараа суугаад ингээд суусан чи миний өөдөөс нэг хүн сэссэн аймаар тэмдэгцээр энгийн арт манай дарах гэсэн. Би өөрөө нөгөө нэг дандаа тэр дарах гэдгээр нь харж ирсэн учраас ч юм уу манай холон дарга аймаар сүргүү харагдсан надад. 1000 цэргийгтэй жигсаагаад номхон хитэн цаг те лекц уншдаг хүн тэнд энгийн арт болчихсон сууж ирсэн. Надтай яг ийж хэлэх. Хэмэр надад л тийм шанс мга магадгүй тэнийг тийм мэдгүй хүмүүс өдөл зүгээр л арт те ижилх. Хан би тэр хүнийг ямар ажил хийж яаж биднийгтэй жигсааж мэдж байгаа учраас надад амар замдлаар хөөрхилтэй чимжиг санагдсан. Эцний өмнө бидний хийсэн ажлыг аваа хайчих юм бол тэ бидний эзэмшсэн мэрэгдсэн тэ туршлаг бүх юмыг аваа хайчих юм бол би яг хий. Бидэст ямар ялгаа байгаа? Энд дэлхий дээр бүхнийг мэддэг тэр эзэн гэж үнэн бол тэ тэр үнэхээр энэ ертөнцийн бүх юмыг бүтээсэн хүнийгч бүтээсэн үнэн бол тэр туулийн ариун эзэн мөн бол бидний юуг сонирхож хардаг баах хийсэн ажил биш та яг хий тэ таны жинхэнэ хүн чинь хий эзэн мэдчихэ Паулыг ч мэдчихсэн харин Паул гин тэ улаас тийм ээ би хөөрхилтөө Хүмүүсийн нүдэнд Паул бол агуутайч тий өхлийг сүрсэн баатар харин гэтээ тэр инцэлсэн. Оо Паулаа яах гэж ийм бичиж байгаа юм бэ тий бидэрт баатар чигээр үлдчихгүй яасан юм бэ гэж. Жинхэнэ баатар бол улаадаг хүн байдаг. Жинхэнэ баатар бол үнэнээ хүлийн зөвшөөр чаддаг хүн байдаг. Түүнээс бүх юмыг нуучаад хүмүүсийн дээр төгс харагдсанаар баатар байдаг биш. Бурхны таныг харж байгаа би яг хэн бэ гэдгээр харуулж чадсан хүн бол жинхэнэ баатар байдаг. Бүгдийг нуучаад дүр хэсгснээр бид нар хизээш баатар болж чадахгүй. Тийм ээ, Паул өөрийгөө хөөрхий. Би нэрээ хөөрхий юм аа. Хин надад туслах юм. Энэ үхлийн, энэ аимшигтай тэг гмийн бизнес намайг хин салгах юм бэ гэж тэр асуусан. Харин 25 дугаар ишлэгийг харах юм бол тэгсэн. Бүх талархал нь бурханд багталтаа. 8-ийн 1 дээр ингэж хэлсэн. Тинхүү Есүс Христ дотор байгч хүнд ч ял байхгүй. Амен. Ганцхан ял байхгүй шалтгаан нь юу гэхээр Есүс Христ дотор байх. Түүнд итгэх. Эзэнд итгэсэн хүний бүх гин нүгэл үүсчлэгдэж бүгдөө эзний хүүхэд болсон. Бид нар түүний хүүхдүүд. Тэ? Би бурхны хүүхэд гэж. Тийм ээ. Та бурхны хүүхэд тийм ээ. Библи бидэрт амс хүүдэн нитгч хүн болгонд түүний хүү болох эрхийг өгнө гэж Иохны 1:12 дээр амс. Та бол бурхны хүү юм. Заримдаа бид нэр өөрийнхөө удам өгсөгээр бид нэр талархдаг тий. Би бол тэрний хүү шүү тий. Манай удам бол тэр монголчууд бид Чингис хааны удам гэж цэжээд илтдэг.
гой мундаг те бидний удам монголчуудын маань бахархал бид нар бахархдаг харин та бидний бахархах ёстой очлон бүтээсэн оргүй хоосноос бүх ертөнцийг бүтээсэн таны аа бол бурхан эцэг юм амен би түүний хүүхдээ амен та хажууд өмдөө хэлээрэ чи бурханы хүүхч бахархаарай гэж те бурханаар бахархъя амен За тэгэхээр үнэн нөхцөл байдал дотоод ертөнд нь хашгирч байгаа зүйлээ нэг нүгүү ярьсан Паул маань ингээд дууснаггүй л үгүй. Ром номны 9-р бүлэг дээрс бид нар үргэлжлүүлээд харах юм бол Паул ингэж хэлсэн. Би өөрийн ард түмэн Израилийн төлөө бүр хараал болсон ч бэлэн байш шүү гэж хэлсэн байдаг. Магадгүй Израильчууд өөрийнх нь ард түмэн Паул гэж юм хар үндэстэн ингээд явдаг тий. Үгүй Израильчүүдийн дорд хийгээд юм чи өөрөө еврей биш шүү тий. Энэ зүйл зөндөл болсон баг. Харь үндэстэн л их юм эзэн дотор. Яг үндэ бид нар сонгогдсон ард хүн баггүй. Магадгүй Паултай маргалж ийсэн баг тий. Чи еврей байж. Тэгсэн мөртлөө Библийг харь үндэстэн түгээч. За яг хөө тэд нар аврагдсан юм биш. Тэгтэл бид нар нэг номер баг хстаа биш үү тий. Бид нар Бурханы сонгосон Авраамын үр зүйд шүү дээ гэж тий. Паул хэс. Тийм ээ би өөрийн ард хүмүүс бахархдаг. Бид нар бурхнаар сонгогдсон. Бид нар Авраамын үр удам. Би өөрийн ард түмэн Израильчүүдийн төлөө тэд нар аврагдахын тулд би хараалах болох ёстой бол би болъё гэж хэлсэн баг. Яа. Амир. Хин нэг үнэг Есүс бидний төлөө те хараал болъё. Загалмаа дээр үлгэгдчих чинь хараал гэж Галаат номд хэлсэн байдаг. Есүс таны өмнөөс миний өмнөөс хараал болсон. Паул яг ичлэгөө хэлж байгаа. Тэ би ард түмний аврахын тулд хараал болсон ч хамаагүй. Та нар намайг зүгээр л харь үндэстэн гэж яваад ийн шууд чинь үгүй шүү. Би өөрийнхөө ард түмний төлөөсөн амиа өгч чадна шүү гэж хэлсэн. Паул ийм л хүн. Тэр үнэхээр бурхны хүмүүсийн өөрийнхөө ард түмний төлөө үнэхээр зориултаа гаргаж чаддаг. Тэдний зүрхэн дотор хашгирч байгаа дуу хоолойг сонсож чаддаг нэг юм биш. Египтээс гарсан номын 3-р бүлгийн 7-8 дугаар шүлгээр харах юм бол бурхан нэгэн хашгирааныг сонссон гэж хэлсэн. Өөрийн ард түмний шаналж байгааг, зовж байгааг, хашгирж байгааг сонссон гэж хэлсэн. Тэр Мөсө гэдэг өөрийнш одоо те хүнтэй Синаа уулан дээр уулзсан. Тэгэл хэлсэн миний ард түмнийг чөлөөлмөр байна. Би тэдний шаналж байгааг, хашгирж байгааг тэдний дотоод ертөнцөөс хашгирж байгаа дууг сонссон юм а. Чи яв чөлөөлс. Өнөөдөр эзэн тэгж хэлсэн чи бид нэр яав. Мөсөс шиг заримдаа бид нэр ярьдаг. Мөсөс юу гэсэн? Би юу? Тэ? Би чинь 40 жил хонь хариулсан шүү дээ. Тэ? Би яаж явах юм? Израилийн ахトゥусн дээр ахмад бол агуу хүмүүс аахгүй. Үнэхээр ард өмнө одоо араас нь дагуулдаг тэр Библи заадаг тэр агуу хүмүүс ахмад бол аахгүй. Тэгсэн чи тэр ахмадуудыг би очих юм уу те? Би хий. Зүгээр цөлд ирчихсэн зовтаагаад явж байгаа те. Тэр хүн бахгүй. Тэгсэн чи би тэнд очиад ахмдууд дээр очиод оо бурхан яаж би хий юм бэ гэсэн. Оо тэлж байтгаа бүр Египтийн хаан гэж би чи тэнд хүн алцаа алуурчин бахгүй те. Хүмүүс яаж би фаруу хаан дээр очиод малаа түмний чөлөөл ёсто бүтэхгүй бурхан гэжл. Бид нэг толын янзын шалтгаан байдаг. Эзэн хашгирааныг сонсдог. Бидний ард түмний, бидний үр хүүхдүүдийн, бидний хамаатан садны хашгирч байгааг эзэн сонсдог. Тэр бидний дууддаг. Хүн болгоны амьдрал ямар нэгэн галыг эзэн авчирдаг. Мөсөөг тэр бутаж буй шатаж байгаа бутан дотроос эзэн дуудсан баг. Гал гараа гасаад байгаа мөртөө бутан шатахгүй байгааг харахад Мөсө гагс. Энэ бол ямар сони юм бэ? Харин тэнд эзэн түнтэй уулзсан. Ингээд харах юм бол Есүс Христийн шав дүнгэж итгэсэн Андрэ гэж байсан. Тэр Андрэ найз руугаа гүйжсээр юу гэж хэлсэн гэж Натанаэл дээр очиод би Месаяг боллоо гэсэн. Чи очиод уулз тэр чинь Назарын Есүс байсан биз гэсэн. Тэгсэн чинь Натанаэл юу гэсэн? Би чи юу яадаг? Назараас хизээд сайн хүн гарахгүй мэдв. Назараас юу гэж Месаяа ч чи төөц чи бүдлцсэн юм байна шүү дээ. Харин гэтэн найзгаа дагаад Есүстэй уулзсан. Харин Есүс Натанаэлийг харангуут ингэж хэлсэн. Чи бол жинхэнэ үнийн чудраг Израиль хүн байна. Тэгсэн чи Натанаэл шууд итгэсэн. Тэр найзыгаа хэлэхэд юу гэж хэлсэн гэж
이 메사야 지 살렸지 뭐데? 메사야 나자라서 가는 게 지금 힘 길지, 게? 나자라서 사임 힘들지 갖고. 그때 예수도 왔지, 예수는 힘쓴 거걸 대신 샷다지 뭐 버텼어. 나타내리 호트 샷다지 뭐 버텼어. 예수는 욱 돈이 줄기 때린 군도에서 욱고 있어. 지옥 쭉 쏟아져 있잖아요. 오늘도 인도가 훈벌한 대신이 들 샷다지가 버텼어. Ямар нэгэн гахамшиг, ямар нэгэн үг, эсвэл ямар нэгэн зүйлээр эзэн биднийг өөртөө хуулцдаг. Тэгэд эзэн бидний дуудсан тийм шатаж байгаа. Энд байгаа шаналж байгаа зүрхнүүдийг аврагач гэж. Харин Мөсөд ижилхэн зүйл бид нар хийдэг. Болио би. Болио тэ. Би юу? Би чадахгүй. Би над шиг хүн тэрийг аваад тэнд хэлдэг. Тэр чинь мундаг шүү дээ. Бүр 2-3 өдөр ялсны дараа Мөсө эзэнд ингэж хэлж байгаа хэрэг. Та харалтаа 2-3 өдөр надтай ирсэн чи одоо миний хэл яриад сайн зэрэггүй л болчихд. Би ялж чадахгүй яаж чадах вэ? Бурхан уурлсан. Чамд маш сайн ялж чаддаг ах байхгүй гэж үү? Тэр бол Аарон байсан. Аарон Мөсө хоёр фараоны өмнө очиж өөрийн артам нэчүүлсэн. Заримдаа эзэн бидний чадахгүй зүйлийг мэдж байгаа. Заримдаа бидний юу хийдэг чаддаг, юу хийж чадахгүй гэдгийг мэдж байгаа. Заримдаа бид нар эзэн намайг залбираад эзэн минь ээ та туслаач үгээ хэлээсэн чи Апрг яв гэж хүдээ гэл те. Айх уу байга. Конго яв гэж хүдээ гэж те. Бурхан минь ээ би таны төлөө өвхий гэсэн чи бүх юм яа зараад надад үг гэж хүдээ яана гэж те. Тэгээ заримдаа бид нар тийм айлс байдаг байхгүй. Тэгтээ үнэн дээ. Эзэн бидний чадахгүй зүйлийг мэддэг. Чи чадахгүй зүйлийг чи энийг заавал эсвэл би чамайг алдаа шүү гэдэг эзэн биш. Мөсө тэгсэн үү? Үгүй. Мэдээж Мөсө би чадахгүй штэ. Би чадахгүй штэ. Чамд ах байгаа штэ. Тэ мэ? Эзэн мэдчихэ. Заримдаа бид нар эзнийг сонсохоос айдаг. Эзэнд ярих дуртай бурхан минь тэгж өгчөөж, ингэж өгчөө, тэгээд өрөөчөөж, энийг ингэчээл, тэр хүнийг дивчээл, намайг ингэчээл гэл те. Тэнгүүд яг хурдхан шиг Есүс нэр амын. Яагаад гэхээр бурхан ямар нэг юм хэлчихв яана. Гэтэ хэлүү сайхан л да. Тэгтээ бүр гүний гүний гүнд нь заримдаа зарим хүмүүсийн дотор айц. За бурхан ер нь сүлийн үед энэ хүмүүс гал гэрчил мэнс сонсон чинь. Ста би тэгсэн чи эзэн тэгж хийвэгэл юм. Ямар аймэр юм бэ гэж бодоол яа гэх те. Нэг хүн тийш явсан чи аа би өстө үлсэг цангаар тэгсэн чи бурхан тэгсэн. Яа би тэгвэл яана гэж бодвол эзнийг харах нь сайхан л юм тий. Гэтэл аймаар юм аа. Тэгэл яг ингээд бурхан минь үгээ хэлээс юм бол тэр толгой дотор лондоо гэж. За тэгээ хэлчихвэл яана хаяа л тий. Тэгэл үзний үгээ бүр сонсгоос айцтай болчих жоохоо. Гэтэл эзэн таныг мэднэ. Эзэн намайг мэднэ. Бидний юу хийж чадахыг мэднэ. Мөсөд эзэн юу гэж хэлсэн гэж. Би ч хамтаа цуг байна гэсэн. Чи айж болохгүй. Тэр ахмадуудын өмнө очихдоо би ч хамтаа гэнэ. Фаруханы өмнө очихдоо би ч хамтаа амт. Хэрвээ Матай номын 28:18-аас 20 дээр үзэх юм бол Есүс яг гизэлгүй үг хэлсэн. Би энэ үеийн төгсгөл хүртэл чамтай хамт байна гэсэн. Амен. Тэр танд хэлсэн, надад хэлсэн. Би чамтай хамт байх болно. Мөсөд хэлсэн эзэн бидний эзэн мөн үү? Мөн. Тэр улаан дэгсийг хоёр хуваалгасан эзэн тэр бидний эзэн мөн үү? Мөн. Тэр цүлд Израильчуудад махыг өгсөн эзэн тэр бидний эзэн мөн үү? Мөн. Заримдаа бид нөө тэр эзэн юу ч чадах болов уу? Хүсэг болов уу? Бид янз янз юм бод. Бидний заримдаа зүгээр олон юм бодож байгаа зүгээр л итгэх хэрэгтэй. Хийх хийхгүй нь эзний асуудал. Итгэх нь бидний асуудал. Эзний өмнөөс бодоол за эзэн ингэчүүл тех бах тэгвэл ингэчих уу? Чадах болов уу? Чадахгүй болов уу? Та бодох хэрэггүй. Зүгээр л итгэ. Тэгээд хийх хийхгүй нь эзний ажил. Магадгүй үнэхээр илгэшгүй өчтөө үний төлөө байвал та зүгээр залбирч. Идэх болов идэхгүй бол идэхгүй бол энэ хүн намайг юу гэж бодох вэ? Идэхгүй байсан чи мөн Есүс чи хотлаа гэх болов те. Тэр таны асуудал яа биш. Зүгээр л Библийг хэлсэн чи Есүс нэр идэхтүү зоригтойгоор хэл. Итгэлтэйгээр хэл. Идэх идэхгүй эзний ажил. Заримдаа бид нэ тэнд үе эзний өмнө төлдөг. За ингэчүүл тэгин тэгчүүл тэгин за ийм баринт байгаа тийм. Йоо гоо жаахан жоохон хүүхдүүд заримдаа бид нэ тийм заадаг шүү дээ. Энийг хаалчаа. Ийшээ явуул тэгин. Ийшээ явуул тэгин гэхэл те. Гэсэн бидний хаад хүүхдийн малгаар хараад энийг оо тийм үг. Заримдаа бид бурхан тэг заачих.
Бурхан минь ингэж бодож байна. Ийшээ явал юм бага. Тийшээ явал тийм бага. Та бол сайн мэдж байгаа ч тийм ээ. Гэхдээ энийг мэдэхгүй байж болох. Энэ жоохон юм баггүй. Хатвснараа. Эзэнд итгэ. Зүгээр л залбир. Эзэн өөр амлас. Би чамтай цуг байна гэсэн. Амен. Тэр эзэн цуг байгаа цагт бид нэр эзний ажлыг хийж чадна. Эзэнгүүгээр бид нэр эзний ажлыг хийж чадахгүй. Эхлэл номын 21-р бүлгийн 16-аас 17-р ишлэлдээ нэг эмэгтэй цүлд гацгарч ирсэн. Гингэн өүлж ирсэн. Тэр эмэгтэй өөрийнхөө хүүхдийн үхлийг харахгүй тул тэр нүдэ ханаад хоол газар хүүхдээ ажиг гашгараад үүлж ирсэн. Түүний нэрийг Хагаар гэдэг байсан. Тэр эмэгтэй бол Авраамийн татвар эмэг юм байсан. Тэр эзний үр хүүхдийг гарах гээд Сарай хүчнөө удаа хүлээгээ төвчгөө учраас өөрийнхөө нөхөрт өөрийн зарц Хагарыг эхнэр болгох гэсэн. Харин гэхдээ Хагаар хүүхдээ босныхаа дараа өөрийн эзэгтэй дорд үтсэн баг. Тэ? Сарайг дорд үтсэн. Түүний эзэгтэй эзэн нь байхгүй. Тэгсэн чинь нөхөрт нь хүүхд гаргаж ирсэнээ Сарайг дорд үтсэн. Тэр хамраас өгсөн. Хин гэдгээ мартсан. Тийм учраас нэг удаа хөөгдөж исэн баггүй. Дараад нь Исаак төрсний дараа түүний хүүн Исмаил Исаакийг дормжилж явахыг Исаак Сараа хараад дургуц. Энэ нэмэгтэй явуул гэсэн. Мэдээж Авраам хэцүү байсан тий? Хагаарч гэсэн түүний юм одоо эхнэрийн нэг нь оо и Сараа өөрөө өгсөн эмэгтэй. Тэрнээс гарсан хүүхэд нь Исмаил. Гэхдээ тэр хүүч гэсэн зүг байгаагүй. Исаакийг тий дормжилж эхэлсэн. Сара энэ эмэгтэй явуулаач гэсэн. Авраам асуулт би яах вэ? Зүрх нь хуваагдсан. Харин эзэн хэлсэн. Чи Сарааг сонсоораа. Тэ? Би энэ хүмүүсийг чинь санаа тавих болно. Бүхэл бүтэн үндэстэн наас шиг чив санаа зовх байг. Эзний гарт бүгд баг. Тэ? А гэхдээ Хагарын хийсэн алдаа бол тэр бардамс. Зүгэл эзний ивэлийг авсныхаа дараа эзэгтэйгээ дот үзэн гинтүү бардам л тэ. Тэр жинкэн эцэгээ эцэгтэйгээс нь гасан хүүхдийн хүүхдэн дормжил байнд басамжлал. Тэр хөөгцс. Тэгээд тэр хээр очиад үйлс би хий юм бэ? Би буруу юм хийсэн те? Мэдээж би хамраас өгсөн уул нь би ингмээргүйсэн. Би эцэгтэйгээ дормжилсан өөдгүй би тэгээд үхэх ёстой. Одоо хүүхдийгээ ч үхэхийг хармааргүй. Яах юм бэ? Би хий юм бэ? Тэр цөхрөн үйлжсэн. Харин хүүхдийн дуу хоолойг сонслоо гэж Библиэд хэлсэн. Хүүхдийн үйлхийг бурхан сонсоод Тэнгэр илчээ явуулсан гинэ. Тэгэл хагаат хэлсэн. Нүдэ нэ гэсэн. Цангаж өгөх гэжсэн тэднэрт нь одоо усыг эзэн тий нэг харуулсан баг. Ус усын дараа эзэн хэлсэн. Би чамаар чиний хүүхдээ дамжуулан том үндэстэн байгуулна гэж хэлсэн. Эзэн бүх төлөвлөгөө баг. Эзний төлөвлөгөөг нураач чадшгүй sovereign төлөвлөгөө гэж хэлсэнд байдаг. Хинч үгүй хийж чадахгүй. Ах түснэрэ. Эзэн хашгирч байгаа нэгийг сонсд юм аа. Өнөөдөр бидний эргэн тойронд хашгирч байгаа сүнслүүд зөндөө. Бид нар сонсгоо билцэн. Заримдаа бидний ах түснэ хамаатан садан дотор эзнийг мэдэхгүй хүмүүс зөндөө байгаа. Зарим магадгүй таныг дормжилдаг ч. Хөө мөө Есүс гэдэг үн ч байгаа. Эсвэл таныг ойлгохгүй ч чи хідэн дүгүргээр уул сурнаа зарцсан хүн бэ гэж ашиглаж байгаа хүн ч байгаа. Магадгүй урд нь та тэдний нэгэн ч байсан байж магадгүй. Эсвэл оо чи итгэдэг юм даа итгэ би итгэдэг юм даа итгэ би буддаа чи Есүс тэр хамаагүй штэ гэж байгаа хүн ч байж магадгүй. Гэхдээ нэг юм үнэн. Тэдэр хичнээн бидний өмнө чамд надад хамаагүй оо чи юм уу Есүс гэж яасан тэднэр бүгдээрээ сүнсээрээ тамаас айж өгдөг. Үхлийн хүмүн хүн болгон чичирдэг. Эзнийг мэдхгүйгээр нас барж байгаа хүний үхлийг харахад аймаар байдаг. Ганцхан өдөрч гэсэн амьд байлаач. Намайг авраач ээ. Яаж хийж байгаа туслаач ээ. Тэ? Наачсан шүү дээ. Ганц секундын төлөө үхэн гатан дэмждэг. Харин итгэвч хүмүүсийн хувьд ондоо. Би гэрлэгөө явж байгаа мэддэг. Тийм учраас хорогдох шаардлага чалга. Тэ? Мэдээж хүүхдүүдийг анднаас итгэ илүү байвал сайн байна. Үгүй байсан ч яах вэ? Би өвчин зовлонгүй тэ? Гим нүгэлгүй. Миний гэрт би очин шүү дээ гэдэг мэддэг. Харин тэрнийг мэдхгүй хүмүүс үхлээс үхтээ ажиг. Үхнэ гэхээс тэднээс бүр салгалж. Яагаад үхлийн дараа бүх юм дуусаа ингээд баахгүй гэж бодоход тэднийг салгандаг. Нэг өдөр ч гэсэн амьдрах юмсан.
Ингэж салганч нэг өдрийн төлөө бүр өстө үхэн хатан дэмжиж чагаад үхсэн хүмүүсийн аталт байгаа хүмүүс айцсаар дүрдэг. Тэд нар оршуулга хийхдээ яадаг гэж? Оршуулга хийгээд явсан замаараа буцаж ирдэггүй. Оршуулга зөндөө хүмүүс явсан ба тийм үү? Оршуулаа өөр замаар идэг. Яагаад? Тэр сүмсийг төрүүлчих. Гэтэ үнэн юу гэж? Яг үндэ бид хайртай хүн оршуулж байгаа хөөхгүй. Тэ? Биднийс хайртай, бидний хайртай. Тэгэнгүү тэр хайртай хүн нас барангуудаа бутаж ирээд сүнсн орогдоод гэртээ ирээд хин нэг нэг аваад явна гэж хүмүүс айдаг. Энэ эрүүл ухаан мөн үү? Энгийнээр бодгоч эрүүл биш. Би хайртай хүнээ өөрөө өхөн гутаа очир энийг ч гэсэн үхүүлэх гэж дайрах юм бол энэ ямар амьдрал вэ? Энэ хүний сэтгэхгүй биш шүү дээ. Гэхдээ хүмүүс тэгж айдаг. Үхэл угасаал айдс. Жохон бахта би үхлээс айдаг гэсэн. 10 жилд байхдаа шүү дээ. Заримдаа шүн дуусчихгүй. Тэг жохон 10 жилийн 10 идэхгүй настай хүүхд мөртлөө ингэ нөөр хөрвчөөл гэл үнхрээд нэг л өдөр үхэл гэж бодлоо. Тэгэл юу ч санахгүй гэж бодгаа. Сонир санагдал. Хизээж үхэх гэж тэгж байгаа нэ. Танд тэгж үтсэн үү? Үхэл хүнд хамгийн амар. Энэ дэлхий дээр хүмүүсийн хамгийн айдаг зүйл үхэл баг. Тийм учраас тэд үхлээс айхтаа хашгирч байгаа. Магадгүй тэд аман дээрээ чи юм уу Есүс? Оо танаа мө Есүс гэсэн чинь тэдний сүнс нь тамаас айж байгаа. Тэдний сүнс нь намайг авраач гэж чин сэтгэлээс хашгирч байгаа. Бид сонсох хэвээр. Тэр хүний сүнсийг төлөө бид сүгдөө залбирх хэвээр. Тэр хүний сүмсийг аврахын төлөө бид нэр залбирх ёст. Бид ямар нэг юм хийх ёст. Магадгүй та хин нэг хүнд Есүсийн тухай ярьж чадахгүй жаа там руу явчих. Таны хайртай хин нэгэн хүн. Тэр хүн магадгүй танд чи ямар өөдгөө. Чи яасан нуухан юм бэ? Чи үннийг мэдсэн мөртөө надад яагаад хэлээгүй? Чи там байгааг мэдсээр үзэж чи надад хэлэхгүй яасан чи? Гэж хэлвэл та юу? Бид нар үнэн тэтгдэг. Бид нар там багыг мэддэг. Бид нар диважин багыг мэдж байгаа. Гэсэн мөртөө бид нар хэлэхгүйгээр явуулах юм бол тийм асуултанд унах бол. Чи ямар өөдгүй хүн бэ? Чи ямар муха амигчээсэн хүн бэ? Чи намайг там руу унахыг мэдчихсэн биз дээ. Яг өнөөдөр тэр хүмүүс таны дормжилж байгаа. Нэр иш. Тэ? Өнөөдөр таныг эсэргүүцэж байгаа. Магадгүй зүгээр яваа би өөрийнхөө чи явъя гэж байгаа ч хүн байгаа. Гэхдээ тэдний дотоод ертөнц шашгирч. Энэ дэлхийн хүмүүсийн ганц айдаг зүйл бол үхэл. Ялангуяа бурхангүй хүмүүс. Яг нас барахынхаа өмнөхөн Есүс Христийг хүлээж аваад усан баптизм хийгээд бурханыг магцаар угаад амн хөдөлсөөрөл явж байгаа хүнийг би харж ирсэн. Эзнийг мэдхгүйгээр эзэн амьдралын төлөө зурсаар агаад явж байгаа хүнийг харж ирсэн. Ах түс нараа. Үхэл гэдэг бол айц. Эцнийг мэдэхгүй бол хамгийн аимшигтай айц. Гэтэ эцэн үхлийг ялан дийсэн. Тэр үннийг та мэднэ, би мэднэ. Харин таны хайртай хүмүүс мэдэхгүй. Эцэн минь энэ сонсохгүй тий. Энэ ойлгохгүй. Энэ шиг хүн намайг ойлгохгүй. Энэ чинь таныг эсэргүүцдэг баг. Тэр хамаагүй. Тэдний сүнс сонсох ёстой. Би эхнэртэйгээ ярьсан. Манай эхнэрийн гэр бүлтэй, манай эхнэрийн дээдлийн их чинь гэр бүлээ бүгдийг баддаг юм хэрэгтэй. Баддаг гэдэг утга нь гэж ийм муухайгаар хэлж байгаа юм биш. Ер нь хүүхэд нэг болныхаа төлөө санаа тавьдаг. Тэр тэглээл гэвэл гүйж очиад ингээл юм их хөөцөлтөө тий. А тэрний төлөө гэх юм бол бүгдийг ингээд гэр бүлийн нэг тийм хүн байдаг да хөдөлгөөнд тэр баг. Тэг би эхнэртэйс битүү энэ хүн тавлан цаар хамгийн сүү яаж хийж байгаа тарах шүү. Тэр бол айгүй найсаг. Би танах бол гоёо, би мэднэ. Би сүмд очиж исэн, тий? Та нар мэднэ штэ гэж тэгж ярьдаг. А гэхдээ итгэдэггүй. Тэг би ихнэстэйс. Хэрвэн заяа. Энэ хүнд Есүсийн тухай ярихгүй байсан итгэхгүй хамаагүй, тий? Ярихгүй байсаар энэ хүн эзэн дээр очих юм бол чамайг юг хий би шамд хэлэх өгс. Хэл. Чи яасан өдгөдгөө, тий? Чи там байгаа мэдсэр гэж надад яагаад хэлээгүй? Би байсан бол чамд хамгийн нэгдүгээрд хэлгүүлсэн. Тийм биз? Үнэн биз? Ах дүүс нэраа. Тэгээ би тэрний төлөө залбирч байсан. Сая 5 сард Солонгос гэртэнд байх боломж олцсон.
Тэгээ би хэлсэн бидний амьдралыг та нар харж байгаа. Бид нар баян шинэлэг аймаар хөрөнгөтэй болоог. Гэхдээ бидний амьдрал бидний итгэл үнэмш мөнгөний араас гүгөөгүй. Бид нар шунхаар араас гүгөөгүй. Бид нар зөв шударгын төлөө амьдралыг та нар харсан. Харсан тий. Бид нар амьд эцэнд итгэдэг. Бидний эзэн бол амьд. Хэрвээ чи итгэхгүй бол тамд юу шүү? Би үнийг л хэлээ. Чи итгэх итгэхгүй чи чиний сонголт тий. Яг үүндээ би амьд эцэнд итгэдэг. Бид нар үнэн шударга эцэнд итгэдэг. Бид хаашаа явахаа мэднэ. Харин би ч хам заавал хэлмээр. Чи энэ хэсэнд итгэвэл тэваа чинь төрчин шүү. Өгөө бол тамд очиж шүү. Би ч хам хэллээ шүү гэж хэлсэн. Амен. Бид нар хэлэх шүү. Занд ууртаач бисэн хамаагүй хэлэх шүү. Чи энэд итгэлтэй чи там руу явахгүй гэсэн шүү гэж тий. Магадгүй гуугаач гэсэн хэлэх шүү. Бидний ээж, бидний аав ээжийн баг бахад бид нэг гараад гин тэрэг мөр гээш боруу тийш явах юм бол Кристо мэдсэн бол хөлийг санжуулаад гэртээ байлгаж идэх байж гис. Тэдний зөв шүү дээ. Хилж байгаа үг нь муухай л та тий. Хөлийг санжуулаад хуглаад гэртээ байлгаж исэн бол чи ийм гин тэрэгт орохгүй байсан байхгүй гис тий. Яг үндэ гин тэрэг аимшигтай юм дороод эсвэл үгэл агалттай тохиолж исэнс хөлийг хуглаад гэртээ байлгаж исэн бол дээр байсан гис ээч аамаар хэлж исэн байхгүй. Хатуснаар өнөөдөр бид нарт хариуцлага баг. Та амьд эзнийг мэдсэн. Зоригтойгоор бид нэр эзнийг тунгалгах ёстой. Занд бол би чадахгүй, би юу да. Наа чи сонсохгүй ээ шүү. Гонжин жоогч тий. Зүгээр бидний хариуцлага бол хэл. Магадгүй тий. Наа чи хэл. Би бол нэг мэдэн шүү тий. Чи итгэхгүй бол там руу явна шүү. Би хэллээ шүү чи тий. Дараа нь бид нэр эзэн таатах ёстой. Үнэхээр сонссон ариун сүнс ажиллаас тий. Ариун сүнс тэр хүнд үнэхээр амьд гэдэг үзүүлээс. Магадгүй би бүгдийг нь ярьж чадахгүй байж болно. Гэхдээ би юунд итгэж байгаа хэл чадна шүү дээ. Би амьд эзэнд итгэж байгаа шүү. Энэ бол үнэн шүү. Чи итгээрэй гэж би хэл чадна шүү дээ. Энэ бол бидний хийх ажил. Өнөөдөр бидний иргэн тойронд хашгирч байгаа сүнсүүд хаасаагүй. Тэд нар хашгирч байна. Үхлээс айнш хатаж байна. Би там руу явмааргүй байна. Би тийшээ мөнхийн шитгэлүү явмааргүй намайг авраач гэж ашгирч байгаа. Аман дээрээ тэднэр оюун ухаан дээрээ биднийг дормжилж байгаа. Гэхдээ тэдний сүнс аврагдмаар. Тэдний сүнс гашуудан хашгирч байна. Би тэдний төлөө залбирах ёстой. Хамгийн төгсгөлт нь би нэг түүх яриад болсноо. А манай Родим хаус гэдэг асрамжийн түрүүн би 19 хүүхэд байгаа гэсэн шүү дээ. Асрамжийн хүүхдүүд байдаг. Тэгээ бид нэр манай ихнэр битээр тэнд асрамжийн хүүхдүүдтэй нэг хашаанд цуг амьдртай. Тэгээ манай хүүхдүүдийн одоо нэлээ хоёр том нь огтуд байгаа. 19-тэй 17-тэй. Тэр хоёрын нэг түүх нь ямар түүх вэ гэхээр баг бахт нь аав нь их арихуудаг гэсэн. 5-6 настай. Тэгээ хойд ээж нь тэр хоёрт амар дургүй байсан. Аав нь данга арихуудаг, ээж нь бас цагаар арихуу. Тэгээ нэг өдөр хойд ээж нь тэр хоёрт мөхөлдс авч үгэй гэж авч гараад холоо газар ачиг гудамжинд орхицсан байна. Төрүүлсэн. Тэгээд тэр хоёр очих газар байхгүй. 5-6 настай охтууд. 5-6 настай. Охтуудыг төрүүл ажиж байгаа. Тэгээд дараад нь цагдаа нар тэрийг олоод манах руу авчирсан байдаг. Олооч гэсэн тэр аав нь байгаа бас зарим мали арх уугаад хурч уулцдаг. Нөгөө хийж нэрдэг. Аа өөрсдийн төрүүлэг гудамжинд тайсан тэр хойд ээж. Гэхдээ манай охтууд бол итгэрч хийлээ. Өөрчлөгдсөөл тий. Тэднийг уучлж байна. Өөрчлөгдөж. Гэхдээ хүн яагаад ийм бэ? Хүн яаж ингэж чаддгийг? Төрүүл. Та нар жага пастрийг мэдэн тийм үү? Манай жага пастрийг төрүүл чадахгүй юм байдаг. Би жага пастрийг бүх юм асуудаг. Машин дийм дуу юм гараад байна жага энэ яа гэм бол а та тэрийн шалга энэ шал а шалгасан ч гэдэг чинь а тгүүл тэгсэн баха ингэсэн баха шүү яг л тэгэхээр загасны төрс мөрс чахсын дараа оо жага бас тэр энэ ингээд төрс чахсан ч олон би яа одоо тэгээрээ одоо ингээд яг л хэл хөөс манай нөхө ингэслээ одоо яах вэ оо тийм юм өгөр ийм өгөр мэдхгүй юм баг бүгд юм ажиг бац. Тэгээд манай нэг таг гэдэг нөхөө би жага бастаас бас ажууд нь бас нэг баян онгоос авчихсан нэг юу баян юу гэдэг банкар гэдэг. Тэгтээ би жак гэж нэрлэсэн. Гэсэн манай жак нэг удаа бүр ингээ гизээ тата бүр ингээ хач
чинь болц юм итгэе байс. Тэгээ би жагаас бас. Жагаа энэ юм итгэе болоо тулаарай. Туулга өгөө гэсэн. Тэг яаж өгөх юм бэ гэсэн. Зааж яана хоолоор нь шидэн гутаа амын базаалаа. Хацчих юм биш үстэй хацхгүй аа хацх. Тэгээ нөгөө тийм туулганы өгсөн ямар ч хэсэл яаж хийж байгааг хацуулахгүй хаа амын батчихаа өгөө л яах шүүс. Тэгтээ ерөөсө дээрдэг. Сүулт ямар ч өчгүй махис юм болс. Тэгээ бастал би жагаа бастал бүр болохоо байсан нөгөө чис. За одоо ганц л арга зам л юус төөрүүлэх гэдэг. Тэгэхээр би нөгөө тийш төөрүүлэх гэж байгаа байхгүй. Хүзүүний юунаас нь балет гарах гэж байна. Тэгсэн чинь манай тайг тэнд амарс ерэн зүгээр хуцаж байгаа биш айгуу тийм сонин өлж байгаа байхгүй. Тэгэл би за энэ охонод юу яад энэ. Тэгэл нөгөө тийш шашинасаа гараад уул руу төөрүүлэх гэж явсан чинь тэр хавьд нэг 3 4 залбин охоноо би манай хоёр нөгөөтэй хаяа тоглож идэх байхгүй. Тэгсэн чинь нөгөө залбинууд чинь миний тойрог гүц. Бор ус хуцаа дайраа нам явуулт. Би 100 м уул руу явахгүй зовс нэгэн сүйд за болий бурах юм. Одоо үхвэл үхэхээс шээ буцаагаад аваад авь. Нохоо хүртэл төөрөх гэж мэдчихв. Амир баг. Тэд хүн. Хүн бид нэр хэн болсон те. Хүүхдийг хүртэл төрүүлж хайж байгаа. Өнөөдөр Монголд олон сүнсүүд ашиглаж байна. Гудамжийн цариндаа ингээд хөвтчихсэн хүмүүс бид нар цариндаа бөөр нүдэнд тасц. Буудлын дээр нэг хүн ингээд хөвтчихлээ. Яасан? Нөө наа согтуу юм хөвтчихлээ. Тим хүмүүс байл аль болох босгоод ингээд чи хаана явж байгаа? Чи яваач гэртээ хараач. Олон хүмүүс тэдний үнэрээс нь айдаг, баллиар үнэртэй. Би ч үнэртэг. Гэтэ би тийм хүмүүстэй ажилладаг. Би архинд орсон, гудамжинд орсон, харт амьгчтэнд орсон ирчүүдтэй ажилладаг. Тэдний босовдөг. Зарим хаана байгаа ч мэдэхгүй явчихдаг. Тэдний сүнс ч гэсэн ашгарч байгаа. Тэд нар амьдралын альва нэгэн бэрхшээлээс бол халтгцсан баг. Манай төвийн төвд амьдарч байгаа ирчүүдийн цай царим нь үнэхээр амьдралдаас агуу зүйлийг хийжсэн хүмүүс зөндөө байдаг. Тэг архин талтраад амьдралаа алдаад хамаг юмаа зарч угаад сүулт нь гудамжинд гिचлэн жил амьдарч явждаг. Тэд нар босоод ирэхээр ямар хөөрхөн болдог гэж. Хөө нүүрэн цайгаал өнгө зүс ороод нэг гудамжинд нэг аймаг үнэртэй байсан шал онд болдог. Ахтуус нар тэдний сүмс ч гэсэн ашиглаж байгаа. Аврач туслаач тэр цөмөрөө цог залбирая. Би яг энэ цаг таны өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсийн тухай бодосоо гэж үсэж байна. Таныг нэгэн цагт чи үннийг надад яриагүй гэж хэлэх тэр хүний төлөө залбираасаа гэж үсэж байна. Чи яагаад үннийг надад яриагүй гэж хэлэх тэр хүнийд би үннийг дамжуулах юмсаа надад хүч өгөөч гэж цөмөрөө цог залбирцгаая.